Монгол Улсын мэдээлэл харилцаа холбооны салбарт өөрийн өнг төрх байр суурийг эзэлсэн үндэсний тэргүүлэгч 1919-д мэдээллийн лавлахын 15 жилийн ой энэ онд тохиож байна. Айгаа өгтөж 1919-д мэдээллийн лавлахын хамт олон дотоодын үйл ажиллагаагаа бүрэн автоматжуулж боловсон хүчний мэрэгшүүлэх зэрэг олон төсөл хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүлсэн бол өнөөдөр тэдийнхүү 15 жилийн ойгоо аль биесээр нийлээ. Өнөөдөр бидний хувьд бол төвхт 15 жилийнхээ ой үйл ажиллагааг нээж байгаа онцлог өдөр байлаа. Лавлахын маань үйлчилгээний энэ дижитал 900-д бид нэр экосистем цөөрсөн цахим үйлчилгээ рүү шилжилнэ. Энэ тун ойрын хугацаанд бид нэр энэхүү цахим үйлчилгээний шилжиж хэрэглэгчтэй войсоор үйлчилжсэн үйлчилгээнүүдээ одоо онлайн хэлбэр рүү шилжүүлэх юм аа. 15 жилийн ойгоо өгтөж 1919-50 мэдээллийн лавлах нийт ажилтнуудынхаа дунд бүтээлч санаа аяныг зохион байгуулжээ. Аяны хүрээнд ирсэн бүтээлч сан санаачлагуудыг гаргаж дэмжигдсэн шилдэг ажилтнуудаа энэ өдөр мөн шагнаж урамшууллаа. Ажилтан албан агчдын идэвх санаачлагыг нэмэгдүүлэх зорилготой бүтээлч санаа аян улирал бүр тогтмол зохион байгуулагдана. 15 жилийн ан хүрээнд манайх бол бүтээлч санаа аяныг зохион байгуулсан байгаа. Өнөөдрийн хувьд хэм бол бүтээлч санаа аяны маань дүн гараад за миний хувьд бол энэ санаа аянд бол 15 санал гаргасан байгаа. Үүнээс тухайлах юм бол цусны төвд цусан хандивлыг гэсэн аян байна. За өвшөө мундуулга бүрийнхэн 10-50 төгрөгийг амжиргааны төвшөндө гур болон нэг ядуу өргөт толгоос эмэгтэйчүүдэд туслая гэсэн байна. За гих мэдчлэн бол санал санаачлагуудыг гаргасан байгаа. За тэгээд энэ дундаас дэмжигдэж шагнагдсан даа маш их баяртай байгаа. За энэ дашрамд бол нийт албан хаагчид та нийт удирдлагууд та баярлалаа гэж хэлмээр байна. Хүм 15 жилийн баярын мэндийг хүргэе. Энэ онд хэрэгжүүлэх шин санаа салаачлагыг бол удирдлагуудаа төвшүүлээд миний санаачлагыг дэмжсэн ийм одоо шагнал авсан ийм баяртай үйл явдлаас тохиож байна. За тэгэхээр нийт хамт олондоо болон нийт 1915 авлахын нийт үйлчлүүлэгчтэй за 15 жилийн баярын мэндийг хүргэе. Нөө суугаа ажил удаан ихээр дотор өгөлтөхтэй. Тэрнээс улбалаад нөө ирүүлэн дээрээ янз бүр өвчин төсхөн бүр илүү магадлал өндөртэй гэдэг нөө үзүүлээд гарсан учраас тэгээд ажил дээрээ фитнестэй одоо ингээм хамтарч ажиллаад ажлынхаа хамгаалуулаад бай гэдэг санаа гаргасан. Дижитал технологийн 900-тэй хөл нийлүүлж 1919-д мэдээллийн лавлах өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээгээ онлайн хэлбэрт шилжүүлж эхэлжээ. Ингэснээр 1919-д мэдээллийн лавлахын нийт хэрэглэгчд өөрийн хүссэн бүх төрлийн мэдээлэлээ сайт, мэйл, аппликейшнаар дамжуулан авах боломж бүрдэх юм аа. Эхний ээлжинд Зарын аппликейшн, Easy Taxi хөдөлгөөнт аппликейшнийг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн бол 15 жилийн ой хүрээнд экосистем суурилсан цахим үйлчилгээнд бүрэн шилжихээр төлөвлөсөн байна. Энэхүү хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ хэрэгцээ шаардлагад нийцсэн цогц үйлчилгээг үйл ажиллагаанд үргэлж нэвтрүүлдэг үндэсний тэргүүлэгч 1919-50 мэдээллийн лавлах 15-наас хүрлээ.